Suzuki гэдэг машинтай хэзээнээс холбогдов та? 2018 онд чинь дугаар үеийн Jimny эрхтэн авч ирсэн. Аа, зөв. Бартаа мартаанд бол сайхан хаста нэг амар байдаг. Тийм. Гурван алхтаасаа бол ямар ч байсан нөгөө нэг арай өөр төрлийн амаржинтай болчхоод байгаа шүү дээ, тийм ээ. Арай сайжруулалт хийгдсэн байгаа. Тийм. Тэгээд арай зөөлрчжээ. Тэр чинь дөрөв гурван алхтай Jimny-г чинь аваад сольтлоор 5 жил унтсан шүү дээ. Тэгэхэд л дугуйгаас сольж тавиал унсан, тос маслаа үйлчлээд хугацаанд нь солиол явсан, өөр ямар ч асуудал байхгүй. Гар хүрээгүй, тийм ээ ерөөсөө. Наа нэг дүүнер ах том ахын үед очиж золгох гээд бүгдээр очдөг байхгүй. Та та хөгширч жижигхэн Jimny уналаа гэдэг их томордог байсан. Зөв. Тэр жил чинь нэг иймэрхүү цас орсон юм аа. Тэгсэн чинь нэг тэд нар суучихад паацганаад явдаг. Тэгэхээр Jimny-гээ унаж гараад буугаад яваад очив чи өө бүгдээр нэг нэгээ татах гал зүгээр орилуулаад зогсож чинь зүгээр. Энэ нөгөө Jimny-гээрээ годгонтол зүгээр тойроод сүлжиж орж байгаа. Сүлжиж орж ухарж байгаа л таталгаа хийж аваад тэгээ хоёр том джипийг татаж гаргаж гэр лүүгээ оруулж нэг цагаан сар болгож. За. Тэгээ Jimny-г ойлгосон шүү дээ. Тийм ээ тий. Одоо энэтэй нэлээ 5 дахь үеийн Jimny гарталт байна да. Тэгэл 5 дахь үеийн Jimny гарахаар л одоо тэгэл бодно доо гэж. Бодно доо. Аа, танд тэгээд өнөөдөр ирсэнд маш их баярлалаа. За, баярлалаа..